одоо дутхын хөслөн гоё кино баг. Яа, үзнэ. Ирчин, ирчин. Гурван цагийн байрлал. Йоо, шин давлгаа байна. Ой. Яа, сканер дий. Цэнэгэл. Аль. Шин юм байна. Өнгөлөгч юм байна. Завгурлаг, царайлаг, туранхаа. Хүч нэмгийгээч. Энэ шин давлгаанаа чи юу бариад байгаа юм бэ? Аад эскуудад юу хэрэглээд байна аа? Ийм гоё чинь жилийн 8% зэлэрлээ шүү дээ. 8%? 8% шүү дээ. Өвчл байх. Айгүй л өвч шүү дээ. 8%. PCMall Dell хаан банкны хамтарсан сайн ноутбук хөтөлбөр гэлээ. PCMall-ийн бүх салбарт хаан банкны эдийн засагч жилийн 8% хүүтэй зээлийг газар дээр нь шийдвэрлж байна. Утас 7575 3535.